지금 거래하면 닐스팅 일기팀 들도 시대 오르는 선보인 닐스팅 망가다 때 남의 허락나서 슈스 머리 흩뿌리 오담바트로 하트 있고 다그 하트도 그렇게 슈지 애는 뭐 신 오담바트의 적스터 신 들도부터 신 사마치들인 이기들도 와이 허드 닐스팅 망가다 때 남의 허락 아트인 흡지역도 우체 넥티 이스팅 이르기 대도덕시 허든 선거진 13 두가 더 선근 하이큰 두르 몽골 다르디 남아스 내리기 시치 나름 쓰스긴 아튼 시가 자 미니 의들 2010 оноо сонгой хайрхан дүүрэгтэй ажил амжилт олсон. За намын анхан шатны болон дунд шатны байгууллагад. За мөн сонгой хайрхан дүүрэгтэй цэгдэрэг орлогчор ажиллаж байсан. Тэгээд иргэдийнхээ бас дуу хоолой болох иргэдийнхээ менежер нь болох одоо цаг хугацаа мөн байна. Гэсэн үгнээс одоо 2020 оны нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлагийн сонгуульд нэр дэвшэх журам олногт илэрхийлсэн. Тэгээд журам олногтгийн дэмжлэгээр одоо нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлагийн 2020 оны сонгуульд нэр дэвшэх хэрэгээ авсан. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлагийн сонгуулийн 13 дугаар тойрог сонгон хайрхан дүүрэг Монгол Ардын намаас нэр дэвшэгч Банзрын Мөнх Цэцэг. За миний би одоо 2006 оноос хойш сонгон хайрхан дүүрэгтэй ажил амьдралаа холбож байгаа. За сонгон хайрхан дүүрэг бол одоо нийслэлийн 9 дүүрэгээс хамгийн одоо том дүүрэг, хамгийн хүн ам хэрэгтэй ийм дүүрэг байгаа. Тэгээд ер нь иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч гэдэг бол иргэдийнхэн дуу хоолойг төр төрөх одоо элчин юм а гэж. Энэ ажиллаар бол миний хувьд бол бахархаж авдаг. Утаагүй хот. Агарын бохирдлыг 70-80% хүртэл бууруулна. За өнгөрсөн онд бол мэдээж засгийн газрын төвшөнд нийслэлийн төвшөнд нөгөө Улаанбаатар хотод утаа бууруулах гэдэг ажлын хүрээнд одоо утаагүй төвш үйлдвэрлэх одоо процесс явж эхэлсэн. За энэ утаагүй төвш үйлдвэрлэх үйлдвэрлэлд өөрөө сонгон хайрхан дүүрэгээр байршдаг. За энэ үйлдвэр маань бол улаан өнгөрсөн одоо 19-20 оны үйлвэл Улаанбаатар хотыг нийт одоо төвшний хэрэгсэл хангаж ирсэн. Тэгвэл одоо Баянзүрх, Налах дүүргийн нутаг дэвсгэр дээр хоёр дахь одоо томоохон үйлдвэр гаргаж эхэлж байгаа. Утаагүй төвшний үйлдвэр. За энэ үйлдвэр ашиглалтанд орсноор бол одоо бид хөний бас 20 оны нийслэлийн иргэдийн урлагийн сонгуульд төвшүүлсэн мөрөө хөтөлбөртөөр тусгцсан утаа 75-80 хүртэл бууруулах гэсэн ийм одоо бас зорилго тусгцсан байгаа. Тэр ажлын үрэнд энэ ажлуудыг нэлээд эрчимтэй хийгдэж явна. Энэ одоо төвшний үйлдвэр одоо ашиглалтанд орсноор одоо өмнөх үйлдвэрийнхээ одоо ачаалалаас 50% хөнгөлнө гэсэн. Гэр хороололт дүүгийн нүүрс шатааж байгаа нь агарын бохирдлын 80% үүсэх үндсэн шалтгаан болсоор ирсэн. Тэгвэл таван толгой түлш компани өнгөрсөн жил 600 мянган тонн шахмал түлшийг үйлдвэрлэж нийслэл хотын агарын бохирдлыг 50% бууруулж чадсан. Дахин нэг үйлдвэрийг Налайх дүүрэгт байгуулж нийслэлчүүдийн агарын бохирдлыг 70-80% хүртэл бууруулж амжилттай ахиулсан. Нийслэлд сайжруулсан түлш үйлдвэрлэлийг нэмэгдүүлж түлш нөөцлөх, түгээх, бордуулах зэвүүдийг өргөтгөн иргэдэд хүртээмжтэй сүлжээг үрдүүлнэ. Агарын чанарын бүсэд байгаа айлүрх, аж ахуй нэгж байгууллагуудын сайжруулсан түлшний нийлүүлэлтийн бүрэн хангах нөхцөлийг бүрдүүлж өгнө. Төвлөрсөн дулаан холбогдох боломжгүй гэр хорооллын айлүрх, аж ахуй нэгж байгууллагыг хийн хангамжийн холбогдох ажлыг үйл шатаа хэрэгжүүлэхээр төлөвлөн ажиллаж байна. Агарын төлөвлөлт одоо өнгөрсөн жилээс хойш ямар байдлаар одоо нэг гараад одоо нэг 50 метрт одоо хараа хөрөхгүй тэгэл гашин утаа хоолоогоор ороод ингэ явдаг. Бид нар яг орон сууцнд байдаг хэлээ гэсэн хойшо толгоор хороо мороог нээсээ шашин хөөгч дотор очихаа явахад битүү утаа. Утаа харахгүй болтлоо харагдгүй байсан утаа бол багассан. Мэдээж хоолоо ам хорсооч байсан үйл бол нодлын үйл бол их сайхан үйлчсэн. Цонгой хайрхан дүүргийн иргэдэг бол 5-7 хувьцаат компани ажлын байраар ажилгүй байгаа иргэдэд ажлын байрны санал тавиа. Тэгээд ажлын байрантаа тогтмол суурилттай ажиллахад нь бас их дөхөн болдог. Тэгээд 5-7 хувьцаат компанид манай миний мэдхээс л одоо миний ойр дотны хүмүүс хүртэл ажиллаж байна. Нийслэлийн Монгол Ардын намын хороо. Батын хөвжөлд хүчээ нэгтгэе. Яг утаагүй төвшөл богино хугацааны хөтөлбөр. За дунд хугацааны урт хугацааны гэдэг ингээд утаанаас салах, утааг бууруулах ажлууд үе шаттай явагдана. За дараагийн шатнууд ерөнхийдөө гэр оролт ялангуяа одоо баяа шүү. За дэд төв, сэлэв дэд төв гэдэг ингээд инженерийн шугам татагдж байгаа. Цэвэр бохир. За мөн одоо халуун дулаан хүрт уусныхад эдгээр одоо тагтагдаад ирэхээр газар чөлөөлтийн өвдөнд тэр дээр нь байшин оролт босох ийм инженерийн шийдэлтэй ажлууд эхлээд явцсан байгаа. Энэ мөрөгдлөөр тусгацсан цааш та улам өргөжөөд явна.
сонгоо хайрханд үргийн 9-8 дугаар хороонд дээр бол энэ ажил суурин маш сайн тавигдсан. Одоогийн байдлаар бол тэрд байсан айлууд газар чөлөөлтний өгдөө 150 айлууд ойн тухай цогцлол болоо шилжин байрсан байгаа. Тэр газар чөлөөлтнөр нэг бүтээн байгуулалт ажиллаад явж байгаа. Ер нь цаашдаа бид ямар арга хэмжээ авах юм бэ? Сонгоо хайрханд үрг бол нэг 43 хорооноос 35 нь одоо гэр хороолд амьдарч байна. За бидний одоо өнөөгийн барьж байгаа баримтлал бол орон сууцжуулах. Амьны орон сууцыг өнөөдөр яг байгаль орчинд нь бий болохыг бол зорж байгаа. Сервис центр буюу дэд төвүүдийг үргэлжлүүлэн барина. Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагчийн 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөр, нийслэлийн эдийн засаг нийгмийг 2018 онд хөгжүүлэх үндсэн чиглэл, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2018 оны 2 дугаар сарын 27-ны өдрийн нийслэлийн орон сууц дэд бүтцийг хөгжүүлэх дэд хөтөлбөр тусгасан үндслүүдээр гэр хорооллын дэд бүтцийн төв төслийг хэрэгжүүлж эхэлсэн. Энэ ажлын хүрээнд Улаанбаатар хотод Баянхошо, Зэл, Дамбадаржа, Дэнжимэн, Толгойд, Шархал гэсэн 6 дэд төвтэй байхаар төсөлт тусгасан. Төслийн 1-р үе шат болох Баянхошо дэд төв, Зэл дэд төвийн барилга угсралтын ажил энэ онд дуусах юм. Төслийн 2-р үе шат болох Дамбадаржа, Дэнжимэн дэд төвүүдийн барилга угсралтын ажлуудыг 2022 онд бийж гүйцэтгэхээр ажиллаж байна. Харин 3-р үе шат болох Толгойд, Шархал дэд төвүүдийн барилга угсралтын ажил 2023 онд бийж дуусгахаар ажиллаж байна. 1-р үе шатны Баянхошо дэд төвийн төвлөрсөн дулаанаар хангах даралт өсвөл насос станц ашиглалтанд орсноор 11,000 айл өрхийг төвлөрсөн шугам толбох галуун бүтэн усаар хангах боломж үүдэх юм. 1-р үе шатны Сэлб дэд төв 9,000 гаруй айл өрхийг цахилгаан, дулаан, цэвэр бохир усаар хангах боломжтой болж байна. Нийслэлийн Монгол Ардын намын хороо. Хотын хөгжилд хүчээ нэгтгэе. За цаашлаад бол энэ Баянхошо дэд төвийг одоо тойроод за тэр орчинд одоо маш олон бүтээн байгуулалт ажиллууд явагдаж байгаа. Жишээ нь бол одоо бизнес инкубатор гэдэг байгуулагдсан. Тэр төл одоо нийслэлийн нөгөө нэг цэгийн үйлчлэгэнүүд одоо гэр ороод Баянхошонд очисон гэсэн үг. Тэрдээс одоо бүх төрлийн үйлчлэгийг одоо олон төрлийн үйлчлэгийг авж байгаа. Бизнес инкубатор одоо төвдөр олон төрлийн сургалт тавьж байгаа. Тэгэхээр сонгоо харах дүр өөрөө шилжин ирэхэд ихтэй. Тэр хүмүүсийг одоо бас сургах, дадлагжуулах, ажлын байрны чуулчлах, нэмэгдүүлэх, хуваарь одоо хөдөлмөр эрхлэх одоо сургалтуудад хамруулах гэдээ олон төрлийн цогц одоо сургалт төр төвүүд төр хөвж байгаа байхгүй. За Баянхошо дэд төв байгуулагдсанаар төрийн үйлчлэгээ иргэдэд ойртож байна. Хоёрдугаарт нь энд орсон сууж байгаа иргэд маань инженерийн бүтцтэй холбогдсон цэвэр эко орчинд амьдрах суур үндэс тавигдсан гэж үзэж байгаа. Гэр орол дундаа ингээд өөрснөө ханнасаа усаа гожуулаад дуучин гэдэг бол үнэхээр сайхан санагдчихж байгаа. Одоо тэ эхний сургууль цэцэрлэг нь эхнээсээ одоо халуун дулаан шугамдаа холбогдоод эхэлсэн байгаад байгаа. За энэ дахин төлөвлөлтийн асуудал бол одоо 5-6 жилийн өмнө багыг 8 жилийн өмнө нөгөө газраа шууд ингээд мөнгөөр солино гэд маш олон айлууд одоо газарчгүй мөнгөчгүй байжгүй хоцорсон тийм түүх байдаг. А одоо болохоор яг бодит үр дүнд байгаад маш олон айлууд бондхоо орол руу хаанал дүүрэгт нүгэ тэнд дулаан баймд энэ өвлийг давж байгаа. Хотын хөгжилд хүчээ нэгтгэе. Өнгөрсөн хугацаанд бол сонгоо харханд үүргийн хэмжээнд одоо зам талбай ялангуяа гэр хорооллын зам талбай одоо чулуун болон одоо асфальтын зам болох ажлууд бол нэлийн хийгдсэн. Гэхдээ тоосчлолтой холбоотой утаатай холбоотойгоор энэ хөрс агаар хөрсний бохирдол их байна. А мөрөн хөтөлбөр дээр бол 50 хөтөлбөр бууруулна гэсэн. Энгээс яаж салах юм бэ гэвэл нэгдүгээрт энэ гудамж талбайн замыг асфальтын болон өчлөлттэй болох. Хоёрдогт бол ногоон байгууламжийг болох. Тэгэд мөрөн хөтөлбөр дээр тусгасны дагуу одоо хөрсний бохирдол, агарын бохирдлыг бууруулах зайлшгүй одоо ногоон эко хотын одоо стандарт шаардлагатай юм байна. Олон төслөөр хөтөлбөрүүд байдаг юм. Энийг мөн одоо бас судалж байгаа. Оруулж ирэхээр үе шаттай хэрэгжүүлэхээр одоо мөрөн хөтөлбөрт тусгагдсан байна. Нийгмийн баримжаар зах зээлийн эдийн засгийн сүрийг тавьж, үндэсний аюулгүй байдлыг бүрэн хангана. Сонгон хайрхан, баян зүрх, налайх дүүрэгт, төмөс хүмсний ногоо, жимс жимсгэн, мах махан бүтээгдэхүүний хадгалалт борлуулалтын цогцлбор дүүүдийг барьж байгуулан ашиглалтанд оруулж, хотыг, эрүүл, аюулгүй хүнсээр найдвартай хангах тогтолцоог бүрдүүлнэ. Бид нар 2000
30 оны одоо хөгжлийн бодлогыг тодорхойлохдоо толгойд үсгийг бол үйлдвэрлэлийн орон болгож хөгжүүлэх юм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. За тэн дээр бол одоогийн байдлаар бол баруун талаас орж ирсэн мах босруулах одоо гол чиглэл рүү түүхий, хоёрдогч түүхийдүүд одоо голцоо тэнцээ төвлөрж байна. За хоёрдугаар бид нар сонгийн хайрхан уулынхаа бэлд алт цэвэршүүлэх үйлдвэрийг одоо барихаар одоо төлөвлөж байгаа. Энэ дээр бол одоо их юм бол одоо манай том боломжууд дээр нь одоо татварт одоо үйл ажиллагаа явж байгаа томоохон аж ахуйн нэгжүүд бол зөвхөн сонгийн хайрхан дөрөв үйл ажиллагаагаа явуулчаад за татварын бол одоо өөр дөрвүүдэд төлж байгаа шиг байгаа шүү дээ. А энийг бол бүгдийг нь одоо бас сонгийн хайрхан руугаа татах ийм гарцуудыг харж байгаа. 2020 оны сонгийн хайрхан дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлд нэр дэвшигчд дүүргийнхээ аслагдсан хороодод нийтийн тээврийн үйлчилгээний чиглэлийг нэмэгдүүлж ажиллахаа мөрийн хөтөлбөрт дутуусуучээ. Их хотын аль жисэгт амьдарч байгаа иргэд төрийн үйлчилгээг ижил төвшөнд авах хэрэгтэй. Батгийн хөвжөлд үчээ нэгдэхий. За нийтийн тээвэр гэдэг. Нийтийн тээврээс Улаанбаатар хотын төвөөс Баян Өвшүү, Толгойт за даригч байдаг юм. Эцсийн буудалд хүрч байгаа. Эцсийн буудлаас цааш дахиад 500 төгрөгийн, 1000 төгрөгийн таксигаар тэр нөгөө улам аслагдсан иргэд маань дахин дамжиж байгаа байхгүй. Тэгэхээр энэ маань өөрөө бас нэг анхаарал татсан асуудал болчихлоо. Тэгэхээр маршрутын одоо нөгөө буудлыг нэмэх нэгдүгээр, хоёрдугаар тухайн одоо эцсийн буудлаас дахин одоо тээвэр хийж байгаа таксинд одоо зохицуулыг шийдвэрлэх гэдэг олон одоо бас асуудлууд яг энэ хүрээнд мөрөө хөдөлгөөнөөр тусгацсан байна. Хүн төвтэй эрүүл мэндийн үйлчилгээ. За мэдээч одоо хүн ам ихтэй төвлөрөл ихтэй дүүргийн хувьд бол өнөөдөр хамгийн одоо ард иргэдийн хүсэн хүлээж байгаа зүйл бол эрүүл мэндийн үйлчилгээ байдаг. Яг одоо 92 оноос хойш манай сонгийн хайрхан дүүрэгт бол эрүүл мэндийн чиглэлээр бол одоо эмнэлгүүд бол шинээр баригдаагүй байна. За бид нар бол одоо 2016-20 оны хугацаанд бол за зарим эмнэлгүүд маань бол онд авч ашиглалтанд орох гэж нийтдээ 3 одоо эмнэлгийн өргөтгөлийн барилгууд өөр Улаанбаатар хотод төдий Монголд анхудаа одоо жишиг эмнэлгийг барих гэж байна. За энийгээр бол хязгаарлагдахгүй бид үзэж байгаа. Батгийн хөвжөлд хүчээ нэгдэх юм. Хүүхдүүдийн маань одоо сургууль цэцэрлэгийн асуудал байсан. Одоо ерөөсө тийм асуудал маань бүгд шийдэгдсэн байгаа. 3 үйлчтэй оройных нь ангинд 7:40-гээ тардаг гэсэн бол одоо ерөнхийдөө нэг ангид ч гэсэн одоо явж байгаа хүүхдийн бүртэмжний 30-30-та ерөнхийдөө бүтээн байгуулалтын ажлууд маш сайн ажилладаг. Би энэ дүр дээр амьдраад юу удааг аваад ихэд л ер нь харагдахад маш олон эмнэлэгтэй. Тэгээд одоо миний хамгийн сүүлд харахад одоо энэ 14 дүр хараад их хүүхдийн нэг өргөтгөл эмнэлэг баригдаад одоо дуусч байгаа. Энэ ер нь айгүй их зүгээр юм билээ. Манайхч одоо хүн ам ихтэй тэгээд нэг ачаалал маш их бууруулж байгаа. А тийм хөвжөлд үчээ нэгдэх юм. Хүмүүсийн хамгийн сүүлийн өвчлөл бол одоо хамдрын юм одоо өвчлөлд их орж ирж байна. За энэтэй уялдуулаад сонгийн хайрхан дүүргийн дүүрэгт бол одоо бид нар эрдэм төлөөлөгчдийн хурлын чуулганараа тусгай хамгаалтанд байсан газрыг одоо чөлөөлж өгсөн. Тэн дээр бол өнөөдөр сүүлийн үеийн орчин үеийн тоног төхөөрөмж үхий хавдрын эмнэлэг барих гэж байгаа. За тэрнээс цаашлаад одоо өнөөдөр хажууд нь зэрэгцээ бид нар бол мэдээж эмнэлэг байхын хажуугаар бас тэнд дотор нь ажиллах боловсон хүчнүүд бид бэлтгэх ёстой. Тэр утгаараа өнөөдөр сувлгын сургуулийг бас барих газрын асуудлуудыг чуулганараа бид нэр орон нутгийн тусгай хамгаалтаар чөлөөсөн. Тэгэхээр энд бол 2024 оноос он гэхэд бол өнөөдөр сонгийн хайрхан дүүрэгт орчин үеийн одоо тоног төхөөрөмж өвхий хавдрын эмнэлэг сувлгын сургууль бий болноо гэсэн. За төрийн анхны шатны нэгж болох хорон дээр одоо 2006 оноос хойш ажиллалаа дөө. Тэгээд тэрнээс хойш ард иргэдтэйгээ зөндөөл одоо санаа бодлын сонсож ингэж явсан үеийг одоо үедээ харьцуулахад 2006-08 он гэдэг 12 жил өнгөрсөн байна. Тэгэхээр энэ бол бас урт хугацаа. Гэхдээ дүүргийн хөгжилд бол одоо бас 19 зам шиг өнгөрчээ. Тэгээд тухайн үедээ харьцуулахад бол сонгийн хайрхан дүүрэг өнөөдөр бол одоо бас хөгжил сэтгэлийн цэцгэлтийн одоо бүтээн байгуулалтын ажлууд их эрчимдсэн он жилүүд байлаа. Цаашдаа бас иргэдийнхэн санал бодлыг одоо сонсож, төрд хүргэж дүүргээ одоо хөгжүүлэхин төлөө одоо хоёлаа хамтарч хоёргүй сэтгэлээр одоо зүтгэх болно. Одоо сонгийн хайрханчуудтай илэрхийлж байна.